우리 함께라면 언제나 영화 같은 하루야. All one day 빛나는 오늘 함께 웃고 함께 노래해. 소중한 이 순간 모여서 우리의 이야기가 돼. Сайн байцгаана уу? Сувгтай тавтай морил. Ердөө 2 сарын дотор 27 сая воны орлого олсон нь зүгээр аз байсан уу эсвэл систем байсан уу? Хамгийн сонирхолтой нь гадаад технэр нь хүртэл бие дагаад хийж чадхаар автоматжуулсан байна. Тэгвэл энэ бүхэн яг яаж ажилладаг вэ? Одоо хамтдаа үзцгээе. Миний өнөөдрийн хүргэж буй контент бол зүгээр нэг YouTube-ээс мөнгө олсон түүх биш. Харин AI автоматжуулалт, зөв сэдв сонголт, бодит орлого болдгийн жишээг хүргэх гэж байна. Тэд Samsung, Hyundai зэрэг том компаниудын холбоотой тийм өндөр хайлттай дэлгүүр үгсээр суурилж контент хийдэг. Хамгийн чухал нь интро. Тиймээс анимашн, хөдөлгөөнт график, текстийн чанарт онцгой анхаардаг. Энэ видео ихэд их цаг ордгоо гэж сухад өмнө тийм байсан. Харин одоо AI ихэнх процессыг богино хугацаанд гүйцэтгэдэг болсон. Эдийн засгийн сувгаа ердөө 2 сарын өмнө эхлүүлсэн. Хэд хэдэн сувг нийлээд ойролцоогоор 27 сая воны орлого олсон байна. Скриптээ AI системд оруулахад зураг, бүтэц, урсгал нь хүртэл автоматар хийгддэг. Бүх зүйл системдсэн, бүх процессыг эхнэр нь хүртэл хийж чаддаг болтол автоматжуулсан байна. 안녕하세요. 안녕하세요. 들어오세요. Өөрийгөө танилцуулна гэхэд би гэрээсээ YouTube пэйж орлого олж байгаа 30 гаруй настай 91 өрхийн тэргүүн гэж хэлж танилцуулж байна. Хажууд нь байгаа хүн бол түүний эхнэр. Эхнэр нь Вьетнамаас ирсэн гэн. Эхнэр нь бас YouTube хийдгүү гэж асуухад одоо хамт хийж байгаа. Анх нөхөр нь өөрөө зааж эхэлсэн юм байна. Үр дүн гайгүй гарсан болохоор одоо бүр системтэйгээр зааж хамтран ажиллаж байгаа гинэ. Ямар төрлийн контент хийдэг вэ гэхэд голчлон ахмад насныхан зориулсан урт бичлэг хийдэг гэн. Сэдв болон ч сүүлийн үед эдийн засаг их анхаарал татж байгаа учраас энэ чиглэл рүү түлхүү орсон байна. Богино бичлэг хийдэг үү гэхэд хийдэг. Гэхдээ орлогын хувьд урт бичлэг илүү өндөр гэн. Нэг үзэлтийн орлогоч илүү, үзэгчид удаан үздэг, захиалагч болох магадлал ч өндөр байдаг. Shorts бол хийхэд амар. Гэхдээ маш тренд дагсан, хурдан өөрчлөгддөг формат. Харин урт бичлэг бол илүү тогтвортой. Ялангуяа ахмад үзэгчид нэг дарсан бол нэлээд удаан үздэг гэж тайлбарлаж байна. Гэрлээд 3 жил болж байгаа. Одоо ч өөрсдөө шинэхэн ус гэж хэлж болно гэж ярьж байна. Тэрээр өмнө өөр ажил хийдэг байсан. Гэхдээ би энэ өвдөд дан ганц цалингаар амьдрахад нэлээд хэцүү байсан гэн. Тиймээс нэмэлт орлого хайж эхэлжээ. Олон зүйл туршснаас хамгийн тогтвортой, хамгийн өндөр орлого өгсөн нь YouTube байсан учраас одоо бүрэн YouTube хийдэг болсон байна. Өөрөөр хэлбэл анх нэмэлт орлого болгож хийж байсан зүйл нь үндсэн ажил нь болсон гэсэн үг. Эхнэрийнхэн тухайд ч муу адил гэрснийхээ дараа ажил хийж байсан ч компанид нь бүтэц өөрчлөлт орж ажилласаа гарчээ. Дараа нь мэрэгжлийн үнэмлэх авч олон удаа ажилд орох гэж оролцсон ч сүүлийн үед ажил олоход хэцүү болсон. Дээрээс нь гадаад иргэн болохоор бүр ч амаргүй байсан гин. Тэгээд нөхөр нь гэрт зүгээр байхаар надтай хамт YouTube хийж үзэх үү гэж санал болгожээ. Харин эхнэр нь бодсноос ч илүү сайн хийж эхэлсэн байна. Одоо бол зүгээр туслаа зогсохгүй хамтдаа суугаа ажилуулдаг болжээ. Одоогоор хэд хэдэн эдийн засгийн сувг ажилуулж байгаа юм байна. Дотоод гадаадын эдийн засгийн онцлог мэдээнүүд дээр тулгуурлаж, баримт шалгалт хийж контент бүтээдэг гэж тайлбарлаж байна. Нэг сувг нь 12,000 дагагчтай, нөгөө нь 22,000 гаруй. Мөн саяхан эхлүүлсэн 3 дахь сувг нь 36 видео байршуулсан ч аль хэдийн 4,700 дагагчтай болсон байна. Энэ сувг дээрээ эдийн засаг, олон улсын улс төр зэргийг холбож тайлбарладаг гэн. Сүүлийн үед Samsung, Hyundai ялангуяа хагас дамжуулагчтай холбоотой түлхүүр үгс маш их байгаа учраас тэр чиглэлд түлхүү видеого хийж байгаа юм байна. Тим сэдвүүд дээр үзэлт сайтай байгааг нь. Өөрөө өмнө нь эдийн засагт төдийлөн сонирхолтой байгаагүй ч одоогийн нөхцөл байдал том корпорациудын гадаад дахь амжилт зэрэг нь хүмүүсийн анхаарлыг татаж байгаа учраас энэ чиглэл рүү илүү боломжтой гэж харж байгаа юм байна. Тэрээр нэг видеого үзүүлээд интродо маш их анхаардаг гэж онцлсон. Анимашн, солонгос текст, компанийн лого, англи үсэг зэргийг алдаагүй цэвэрхэн гаргахыг чухалчилдаг. Тэдний хувьд интро бол бараг thumbnailтэй адил чухал хэсэг. Учир нь ижил төстэй контент их болсон энэ үед ялгарах гол зүйл нь танилцуулга, анимашн, эхний сэтгэл гэж хэлж байна. Ийм анимашн хийхэд их хугацаа ордоггүй юу гэж асуухад ихэнх хүмүүс тэгж боддог гэн. Гэхдээ одоо бол AI маш их хөгжсөн учраас контент үүсгэх, видео эвлүүлэх процесс нэлээд хурдтай болсон.
Өмнөх шиг олон хоног суух шаардлагагүй болсон гэсэн үг. Сүүлийн үед урт бичлэг хийдэг сувгууд олноороо устгагдаж байна гэж их яриа гарсан. Тэдний сувг устгагдаагүй юу гэхэд үгүй гэж хариулсан. Тэр өөрийгөө болгоомжтой зантай гэд өнгөрсөн оны 7 сарын 15-нд YouTube болгон шинжилт зарласнаас хойш урьдчилд судалж, туршиж, арга барилаа өөрчилсөн гэн тодорхой зарчмууд дээр баримталбал суугаа хамгаалж болдог гэж үзэж байгаа юм байна. Гол асуудал нь үйлдвэр шиг ижил хэв маягаар олноор нь контент үйлдвэрлэх явдал. Өөрөөр хэлбэл масс үйлдвэрлэлийн загвар эрсдэлтэй болсон. Тиймээс хамгийн чухал зүйл нь human touch, хүний оролцоо. Нэг хэв загвар ижил бүтэц, ижил батарейнтэй видеонуудыг олноор хийхээс зайлсхийдэг. Промпт бичгээс эхлээд зураг, бүтэц, найруулга дээр хүртэл ялгарл гаргахыг хичээдэг гэн. 30 минутын нэг видео ихэд дунджаар 1.5-аас 2 цаг зарцуулдаг гэн. Эсвэл 1 цагийн дотор түргэн хийж чадахч ингэж олноор үйлдвэрлэх нь эрсдэлтэй учраас одоо илүү нэм ба хүний оролцоотой хийдэг болсон гинэ. Өөрөөр хэлбэл 1 цаг илүү зарцуулж сууг устгах эрсдлээ бууруулж байна гэсэн үг. Human touch гэдэг нь заавал гар ажиллагаа хийх тухай биш, харин санаа зохиомж, бүтээлч шийдлээ хүн өөрөө гаргаж үлдсэн процессыг даатгах нь ухаалаг хүсэл юм аа. Ингэж чадвал сууг хамгаалагдахаас гадна видео чанарч илүү өсдөг гэж тайлбарлаж байна. Хамгийн өндөр хандлт авсан видео нь аль нь вэ гэж асуухад сүүлийн үед ижил сэдвээр хийсэн хэд хэдэн видео дараалан 190,000, 100,000, 100,000 гэсэн өндөр үзэлт авсан гэж байна. Тэгээ ялангуяа байгалийн баялаг, ашигт, малтмалын тухай хийсэн нэг контент маш сайн явсан гинэ. Тэр видеон дээр ч анимашнд нэлээд анхаарсан гэдгийг онцолсон. Өмнө нь зүгээр нэг зураг, аудио хэлбэртэй суугууд их байсан ч одоо тийм форматууд устгах эрсдэлтэй болсон. Харин тэд урьдчилж бэлтгэж видеондоо human touch шингээж байгаа учраас хамгаалж чадж байгаа юм байна. Анимашн ихэвчлэн 1 минут орчим, заримдаа 3 минут хүрдэг гэн. Дараа нь энгийн хөдөлгөөнгүй слайд биш, томсголт, эффекттэй хөдөлгөөнт бүтэц ашигладаг тул видео илүү амьд болдог. Тэдний гол үзэгчд бол ахмад насныхан видео ширтгэс илүү сонсож хүлээж авахд тассан хүмүүс. Нэг эхлүүлбэл удаан хугацаанд тасралтгүй үздэг тул watch time өндөр гардаг. Мөн ахмад үзэгчид илүү үнэнч, сайн контентэд шууд дагагч болж жинхэнэ фэн болж чаддаг. Орлогын хувьд 1 сард нэг сувг нь 1.9 сая вон, нөгөө сувг нь 4.6 сая вон, 3 дахь нь 2.1 сая вон, 4 дахь нь 400 мянган вон, нийтдээ 7 сая вон орлого олжээ. Ердөө 2 сарын хугацаанд бүх суугаа нийлүүлээд 27 сая вон орчим орлого олсон байна. Зарим сувг 1-2 сая, хамгийн өндөр нь 9.8 сая вон хүрсэн гэн. Шинээр эхэлсэн сувгууд ч хэдэн 100 мянгаас 1.3 сая вон хүртэл орлого олж эхэлжээ. Урт бичлэг бүрийн орлого харилцан адилгүйч Samsung сэдвээр хийсэн нэг видео 710 мянган үзэлт авч бараг 3 сая вон хүрсэн байна. Нэг видеогоор сарын цалинтай тэнцэх орлого олсон гэсэн үг. Эхнэр нь өөрөө бие даагаад хийж чаддаг. Солонгос хэлний төгс биш ч бүх процессыг аль болох автоматжуулсан учраас гадаад хүнч асуудалгүй хийж чаддаг гэж тайлбарлаж байна. Эхнэр нь өөрөө бас солонгос хэлэндээ нэг сайн бишээ гэж хэлж байгаа. Гэхдээ систем зөв байвал хэлний бэрхшээл саад болдоггүй гэдгийг энэ жишээ харуулж байна. 영상이 지금 300만 원 가까이 찍혔습니다. Солонгос хэл хэцүү шүү дээ. Тийм багад солонгосын эдийн засгийн сэдвээр яаж видео хийж байгаа юм бэ гэж асуухад эхэндээ нөхрийнхөө тусламжтайгаар эхэлсэн гэн. Нөхөр нь аль болох энгийн ойлгомжтой байдлаар тайлбарлаж өгчээ. Эхнэр нь бас хамт ажиллаж дэмжихийг хүсдэг байсан ч хэлний бэрхшээл саад болж магадгүй учраас нөхөр нь солонгос хэл сайн мэдэхгүй ч гадаад хүнч хийж чадхаар автоматжуулсан промптууд бэлдэж өгсөн байна. Одоо эхнэр нь тэдгээрийг ашиглаад бараг бие даагаад хийжигдэг болсон гинэ. Эдийн засаг мэдэхгүй байсан ч хийж болох уу гэхэд боломжтой гэж хариулж байна. Тэгээ гол нь гүн онол мэдхээс илүү түлхүүр үгээ зөв ашиглах, системээ зөв хэрэглэх нь чухал гэж тайлбарлаж байна. Дараа нь видео их процессыг шууд харуулж байна. Эхлээд YouTube-ээс тухайн үед өндөр үзэлттэй хамгийн их хандлттай видеог сонгож орно. Дараа нь YouTube Summary төрлийн програм ашиглаж тухайн видеоны скриптийг татж авна. Түр Cloud AI руу хууруулж оруулна. Мөн видеоны гарчгийг ашиглаад мэдээний хайлтыг News tab дээр дарж хамгийн чухал түлхүүр үгсээ үлдээгээд хамгийн сүүлийн үеийн мэдээнүүдийг гаргаж ирнэ. Гарсан мэдээнүүдийг тэлэх програм ашиглан уншихад амар болгоод лавлгаа материал болгон ашиглана. Ингээд бүгдийг нэгтгээд AI дүгнэ. Хэсэг хугацааны дараа AI өөрөө бичиж эхэлнэ.
Өмнөх видеоны бүтэц болон хамгийн сүүлийн үеийн мэдээг нэгтгэж шинэ өнцгөөс өөр найруулгатай скрипт гаргаж өгдөг. Cloud AI зохиолын бүтэц дүүн шинжилгээ гаргаж өгдөг. Хүн эцсийн байдлаар уншиж, нэгтэлж, багахан засвар хийхэд л хангалттай. Өөрөөр хэлбэл систем нь ажиллаж гин хүн зөвхөн хяналт чиглэлээ барьж өгч байна гэсэн үг. За тэгээ хамгийн сүүлд нь бэлэн болсон скриптээ хуулж аваад руу AI руу оруулж гин. Тэгээ энэ хүмүүс бас ингээд энэ AI-ыг ашигладаг байна. Өмнөх миний видеонуудыг үзсэн болвол би яг энэ AI-ыг хэрхэн ашигладаг талаар бичлэг бэлдэж оруулсан байгаа. Хамгийн төгсгөл хэсэгт нь видеонд оруулах зураг хэрхэн үсгдгийг харуулах гэж байна. Тэгээ бэлэн болсон скриптээ хуулж аваад нөхрийнх нь бэлдсэн AI системд пэстэн. Тэгээд автоматар имиж промпт буюу зураг үүсгэх заавар гарч ирнэ. Тэр промптыг хуулж аваад зураг үүсгэдэг програмд оруулна. Харьцааг нь 16:9 болж тохируулаад старт дарна. Ингээд зураг автоматар гарч ирнэ. Хэрэв таалагдахгүй бол тухайн зургийг дахин үүсгэж болно. Сонголттой. Гарсан зургуудыг дараа нь веб дээр хэвлүүлэхдээ оруулна. Видеоныхын хэсэг бүрт тохирсон зургийг бараг нэг товшилтоор байрлуулж болдог болохоор энэ нь маш том давуу талтай юм байна. 맞는 이미지를 하나씩 넣어주시면 돼요. AI YouTube эхэлснээс хойш тэдний амьдрал нэлээд өөрчлөгдсөн байна. Өмнө нь сувилагчаар ажиллаж байхдаа дунджаар 3-аас 4 сая воны цалин авдаг байсан гэн. Харин одоо бол хамгийн багадаа 3 дахин, заримдаа 4, 5 дахин их орлого олж байгаа учраас амьдралын чанар эрс сайжирсан гэж хэлж байна. Цаашдын зорилго нь YouTube-ыг олон улсын хэмжээнд өргөжүүлэх, Вьетнам, Америк, Япон гэд гадаад зах зээл рүү чиглэсэн AI сувгууд нэг төлөвлөгөөтэй. Магадгүй ирээдүйд хосын сувгч нээж мэднэ гэж хэлж байна. Тиймээс тэдний хэлж байгаа гол мессеж нь YouTube-ыг зүгээр үзэж өнгөрөх биш, нэг удаач болов өөрсдөө оролдож үзээрэй. Над чи гадаад хүн хүртэл хийж чадсан юм чинь та нар бүрч илүү боломжтой гэж эхнэр нь инээмсэглэн хэлж байна. Энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн сонирхолтой бизнесийн түүхээр дахин уулзъя. Subscribe дарж сувгтаа нэгдээрэй. Баяртай. 감사합니다. 감사합니다. 안녕.